Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, сангийн сайдулаан Монгол улсын 2015 оны төсвийн тухай, хүний хөгжил сангийн 2015 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2015 оны төсвийн тухай, Монгол улсын нэгдсэн төсвийн 2015 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2016-аас 2017 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн доктортой байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг улсын хурлын дарга энэ хуулиудад өргөн барьлаа. Мөн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьсан юм а. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар үндэслэлгүйгээр төсвийн орлого зарлагыг нэмэгдүүлэх явдал үгүй болж, төсвийн төлөвлөлт гүйцэтгэлийн зөрүү багаснаа. Мөн төсвийн доктортой байдлын тухай хуульд заасан тусгаар шаардлагууд болон төсвийн тухай хуулийн заалтууд хангагдаж, төсвийн гүйцэтгэлийг хуулийн дагуу зохион байгуулах нөхцөл бүрдэнэ хэмээн хувь санаачлагч тайлбарлаж байна.